Descubri ongoja nakona ojiki discovery ki angin zavurin toron viti nik zavure toron talsul ya jotch sanget yurhu harsigta endere torongi kha uzulti bichtsen hari ta yim bet yim baina sa torun bol dotro za хад урт хоёр линзний хамгаалтын тагтаа. За хойшлтаа зөв тээвэрлэлтэй сонгох юм зөв төчтэй. За нарны одоо хаалт гэж ярьдаг юм. Дурангийн урд линзний урд залгах гэх юм саравчтай. За энэ харьцагтай одоо тусдаа халдаж ирдэг юм бүгд ч юм. За дурнын гүрө татсан Rus arun guru, sila tahu klinisnya yang itu pun tuh ciri ini filter. Dan ini turun atau itu itu samak tak ini, atau itu samak, atau pun samak atau selain samak atau itu nanti, samu ini dia atau atau ini ni itu yang kiri si atau usam pun si kiri, nakon orang ini kiri tu itu dia. Гэрэлтүүдийн тохиргоотой. За энэ урдаа бол параллакс тохиргоо байна. Энэ параллакс нь 10-аас 200 ярд а тэрнээс дээшээ одоо хязгаар өгсөн энэ дэмбрэлтэй. Турмана дөрөнгийн таталт нь бол 4 14 гэсэн юм. Таталтаа 4 5 6 7 8 10 12 14 гэсэн юм таталттай. Турмана ардаа ингэ явтар тохиолдчтой одоо хүн тухайн хүн өөрийнх нь үдийн хараан тохиолж энд явтраа маш их тохиолддог юм тохиолдох та дурм байна. За кликний явдлын цамхаг бол өөр юм түгжээтэй дээш ингэж татаад түгжээг нь утлаад за ингэдэг эргүүлэхэд энэ кликний эргэлтэнд нь бол бас их боломжтой санагдаж байна. Ингээд алах мань бол одоо яг энэ араа тийм чанга биш бас сул биш юм гэж гарт бол мэдрэгдэж ингэж клик хийхэр юм байна. За энэ дурны өөрөө 8.1 үнцэг минут хэмжээстэй ийм дуран байна. Өөрөөр хэлбэл одоо 100 метрт 8 клик нэг эмөө юм уу юу? 2.5 см орчим ингэж нүдэг ийм дуран байна. Тэгэхээр нэлээ наривчлалтаар 1 клик нь одоо 300-ны 35 мм 100 м газар мэдээлэл нэгж нүдэг юм дуу маа. За. Сүүлийн бодлого тест хийх гэж байна. Өөрөөр хэлбэл бод зай маань одоо 500 м байна гэж 35 байна гэсэн байна. За дурм өөрөө 8.1 үнцгийн нотоо 100 м 8 кликэнд а 1 үнцгийн нотоо 2.5 см гэж байгаа. За 500 м 13.5 үнцгийн нотоо 108 клик. За ингэ 500 м байгаа байх. Тэгэхээр яа.